Улаанбаатар чиглэлийн нислэгээр 259 иргэнийг авчирсан. За харин өнөөдөр Токио Улаанбаатар чиглэлийн нислэгээр Монгол улсын иргэд их орондоо ирцгээлээ. За тэднийг 21 оны хугацаанд тусгаарлаж эрүүл мэндийг нь хянах юм. За энэ удаагийн нислэгээр Монгол улсын дөрөвт ерөнхийлөгч Захиагийн элбэг дорж Асаширо Давг дор зэрэг олонний танил ирэхмүүд ирцгээлээ. За Токио Улаанбаатар чиглэлийн тусгай үргийн онгоц 15 цаг 45 минутад Чингисэн олон улсын нисэх буудалд газарцсан. За энэ нислэгээр нийтдээ 266 зорчигч ирж байгаа юм. За үүнээс 56 зорчигч нь транзит нислэгээр буюу Америкийн нэгдсэн улс болон Европоос ирж байгааг ихсруулж хэллээ. За эдгээр иргэдийг халдвар төвчин судлалын үндэсний төвд тусгаарлах юм. За Токиогоос энэ удаагийн нислэгээр ирж байгаа иргэд маш өндөр эрсдэлтэй байгааг улсын онцгой комиссийн шуурхай аштаа бас мэдээллээ. Токиогоос ирж байгаа 260 зорчигч бол үндсэндээ 66 болж байгаа тийм ээ. Анчлагаа бол хийгдэж чадаагүй. Энэ бол маш их өндөр эрсдэлтэй нислэг одоо ирж байна. Маш өндөр эрсдэлтэй. Тэн дотор 56 байна уу? Одоо миний санаж байгаа андуурааг бол хүн иргэн маань бол Америкийн нэгдсэн улсаас ирж байгаа. Дамжин ирж байгаа хаа. Европын улсуудаас бас ирж байгаа. Тэнд сурж исэн оюутан амьдарч исэн иргэд ирж байгаа. Тэгэхээр одоо энэ саяын Токиогоос ирж байгаа нислэг бол онцгой анхаарал татж байгаа. Тийм учраас тусгаарлын яралтай халдвар төвчин судлалын үндэсний төв рүү ялангуяа тэр дамжин ирж байгаа. Тэр айхтар өвчний дэгдэл өндөртөө өндөр байгаа орнуудаас ирж байгаа. Иргэдэ хамгийн түрүүнд хөсөөтөд одоо байрлуулна. Онгоцон дотроо 2 мэрэгжлийн байгууллагын албаагч нислэг үйлцсэн. За эдгээр хүмүүс манай нислэгийн явцад зорчигчдын халууны хэмжих. За тэгээд тэнд дотор сэжигтэй тохиолдол гарах юм бол тусад нь одоо суудлыг эзлүүлж зохион байгуулалтын арга хэмжээ авах ийм үүрэгтэй 2 эрүүл мэндийн байгууллагын мэрэгжлийн хамтын байгууллагын албаагч ажиллаж байгаа. За эрсэлттэй бүс нутгаас ирсэн болон эмнэлгийн тусламж үйлчилгээ авах иргэдийг халдвар төвчин судлалын үндэсний төв, цэргийн төв эмнэлэгт тусгаарлана. За харин босод иргэдийг Токиогийн корпорац зочдод болон за жаргалантын сувилд 21 хоног тусгаарлах юм а. За мөн энэ нислэгээр Монгол улсын дөрөвд хэрэглэгч элбэг дорж ирсэн гэдэг мэдээлэл байна. За түүнийг халдвар төвчин судлалын үндэсний төвд тусгаарлана гэдгийг их сурулж хэлж байна. Монгол улс тусгай үргийн онгоцоор иргэдэд авчирж байгаа. За тэднийг тусгаарлах, биеийн байдлыг нь хянах, тээвэрлэх зэрэг гол ажлыг хилийн мэрэгжлийн хяналтын албаны эрүүл ахуй халдвар хамгаалтын алба хариуцж байна. За галын шугамн дээр байгаа тэд нэг л алдаа гаргавал халдвар тарах эрсдэлтэй. За тийм учраас өндөр хариуцлагатай байж бүх зүйлийг заавар журмын дагуу хэрэгжүүлж байгаа талаар ярьлаа. За тэр давлын эзэн сурвалжлагаа Чингисэн олон улсын нисгүүдлаас сурвалжлагаа өргөж байна. Тэгэхээр өнөөдөр бас бид энэ тусгай үргийн онгоцоор ирж байгаа энд үүрэг гүйцэтгэж байгаа бас нэг хүмүүсийг онцлон бас оруулж байгаа юм. Тэгэхээр мэрэгжлийн хэлтийн ерхий газрын хилийн мэрэгжлийн хэлтийн за эрүүл ахуй халдвар хамгаалалт хяналтын одоо энэ байцаагчдыг бас онцлон суруулж байгаа. Тусгай үргийн одоо онгоцууд бол улс орнууд руу халдвартай голомттой бүс нутгах руу явж иргэдэд авчирж байгаа. Тэгэхээр энд бас хамгийн одоо гол үе жанжин одоо галын шугамд бол манай мэрэгжлийн хэлтийн ерхий газрын за эрүүл ахуй халдвар хамгаалалтын одоо байцаагчид бас үүрэг гүйцэтгэж байгаа. Одоо яг миний ард одоо яг үүргээ гүйцэтгэж байгаа. Тэгээ энэ одоо албаны одоо хүмүүсийг бас энэ удаагийнхаа одоо сурвалжлагаар бид онцлон хөргөж байгаа юм аа. За коронавирусын тархалт эрсдэл ихтэй байгаа бүс нутг руу тусгай үргийн онгоц нисгэн иргэдэд татан авах ажлыг засгийн газраас зохион байгуулж байна. За эхний ээлжинд харийн нутагт очиод гатсан өндөр настан жирэмсэн бага насны хүүхдтэй хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд татан авах ажлыг зохион байгуулж эхэлсэн. За тэгвэл тусгай үргийн онгоцоор иргэдэд авчирх ажил мэрэгжлийн хэлтийн ерхий газрын хилийн мэрэгжлийн хэлтийн албаны эрүүл ахуй халдвар хамгааллын хяналтын улсын байцаагчид гол үүрэг гүйцэтгэн ажиллаж байна. За тэд тусгай үргийн